Гудмаар явхад эзэнтэй эзэнгүй нь мэддэхгүй ноход их бий. Өдрөн чаях уу яв, туу гэж чулуугаар шидэ тойроод гараад явдаг. Шүн ол хэцүү, хүүхдүүдийн хичээл бүргэхээ тардаг. Харанхуй заавал хүүхдүүдээ өмнөөс нь тусаж авахгүй бол ноход уруулчих гээд аюултай байдгаа гэж нэрээ нүслэхийг хүссэн эрхээ ярьлаа. Улаанбаатар хотод ялангуяа гэр хорооллын гудмаар 70-80 орчим мянган эзэнгүү золбин нохой тэнүүлчилж явна. Нийслэлийн зарчмын ажлаа албал Улаанбаатар нэгтгэл олон нийтийн өмч та аж ахуйн төгчлөлт үйлчлэгийн газраас дээрх золбин ноход муурыг устгах ажлыг хариуцдаг. Шинийн цагаар нэг нохойг 7500 төгрөг зарцуулж удаад золбин ноход устгахгүй байна. Нэг дор нийт золбин нохтын 70% хуугаар нь устгахыг арга болохгүй бол нохой устгахлын ажил амжилт болохгүй нэ гэж нийслэлийн зарчмын ажлаа албаны хэлцэн дарга Батаяр тайлбарлаа. Мөн тэрбээр гэр хорооллын нохотой өрхөөс сарын 30,000 төгрөг хураамж авдаг. Гэхдээ энэ мөнгийг дөрөвдийн мал эмнэлгийн эхлэлтэс догчлолтын газрууд хариуцан авдаг. Эмээс нохооны хураамжийн мөнгийг эргээд юун зарцуулдгийг тэдний сас өгсөн юм. Энэ дагуу Сонгон Архан дүүргийн мал эмнэлгийн эхлэлтэс нийслэлийн мал эмнэлгийн газртаа холбогдоход бид мэдэхгүй. Зарчмын ажлын албад догчлолтын эхлэлтэс хариуцдаг гэсэн хариулт өгсөн. Өнгөрсөн жил бол нохоо устгалыг бол манай нийслэлийн дүүргүүд бид нар өөр дээрээ авъя. За нийслэл одоо энэ Улаанбаатар нэгтгэл дээр зөвхөн одоо ингээд цөөхөн хэдэн амжилттай байдаг ч юм бас болохгүй байна. Бид нөр өөрсдөө авъя гэж үзсэн дүүргүүд. За ингээд дүүргүүдэд өгөж одоо 15 онд бол үзсэн. Тэгтэл одоо нохоо устгахлын асуудал бол доголдсон. Тэг яг бодит байдал дээр доголдоод үгүй энэ чинь нохоо устгах ч юм бас тийм ч амархан ажил байдаг юм байна гэд. Одоо эргүүлээд бид нэр харин өчигдөр удирдлагын зөвлөлийн хурлаар оруулаад шаардлагатай тохиол оператор компаниудаа оруулж ирээ. За мөн дүүргүүдийн хэлж байгаа бол одоо зарим тарифаа өсгөё гэж байгаа. За ингээд одоо нохоо устгалын тарифыг үл эргэж харахаар зарлын тооцоог нь нэрэгд нягтлахаар үүрэг авч байгаа юм. Цаашид гэр хорооллын айлууд ч өөрсдөө эзэмшлийн нохоогоо хүзүүвчилж өдрийн цагаар тогтмол өгч орчноо аюулгүй байхгүй бол сул байсан нохоо тавхан настай бяцхан хүүгийн амьд хүрсэн эмгэнэлт хэрэг өнгөрсөн 7 өнөخت Сонгон Архан дүүрэгт гарсан юм. Бяцхан хүүгийн амьд хүрсэн Дундад Азийн үйлдвэрийн нохоо эзэнт тус дүүргийн цагдаагийн 3 дугаар хэлтэс эргүүлсгэж хэргээ шалгаж эхэлжээ. Өөрөөр хэлбэл зөвхөн золбин нохоод гэлтгүй сул гудамжаар тэнүүлчлээ явдаг нохотч аюултай. Эмээс нохоо устгах арга өөрчилж уургаар барих торшидох зэрэгэр эзэнтэй эзэнгүй нохтог устгах шаарлагтай гэж нийслэлийн зэрэгчийн ажил албад үзсэн байна. Мөн нэг нохоо устгахад зориулах мөнгийг нэмж тендер чалгарсан мэрэгжлийн компаниудаар энэ ажлыг эрчимтэй хэлэх нь зөв гэж тооцжээ. Цаашид эзэн хүнийхээ үргийг ухамсарлаагүй байнгын нохоогоо сул байлгадаг хүзүвч хошуу зэрэг нохоотой зөөлгөдгүй иргэдэг торогч урмыг нийслэлийн иргэдийн хурл засаг дарга батлах юм байна. Иргэдийн тухайд ч гудмаар сэлгүүцэж хүүхэд хөвгшүүд айлгадаг нохтыг яаралтай устгаач гэж хүслээ. Улаанбаатар хотын цагдаагийн газар Баянзүрх дүүрэгт цагдаагийн нэгдүгээр хэлтэс хэлбэл Улаанбаатар хотын хэмжээнд нохоог авч явахтаа бол энэ журмын дагуу авч явах тал дээр бол энэ халдвах байгууллагууд руу шаардлага хөрвүүлж байна. Тэгэхээр өөрийн эзэмшлийн нохоог гудамж талбайд салхилуулахар юм уу янз бүрийн хэлбэр авч явах гэж бол хошуулж үгүй бол хүзүүжтэй авч явж байгаа. Энийг журамлахын асуудал юу вэ? Энэ халдвах байгууллагуудаа яригдж байгаа. Мөн үндэсний соёлын амралтын хүрээлэн гэж яригддаг. Энэ дээр иргэд бас чөлөө цагаа ихэр өнгөрөөдөө тухайн газар дээр тижээвэр нохоог авч явж байгаа бол зайлшгүй хүзүүжтэй хошуулжтай авч явах тал дээр энэ үндэсний соёлын амралтын хүрээлэн бас энэ албан мэдээллийг өгөөж энэ дээр бол бас шалгалтыг хийгдэж гарсан зэрчил төгтөл дээр хариуцлагыг хийхээр явж байна. Нохоон зүтэнүүд нь бол албан ёсны цагдаагийн байгууллагууд хандсан ийм зүйл байдаггүй. Тухайн үед дээр нь бол цагдаагийн байгууллагаас нийтийн журам, гудамж талбайд үлдсэн гарах гинтрээс өрсөн сэрэг чиглэлээр бол шалгалтуудыг хийгддэг. Одоохондоо бол одоогийн байдлаар ийм нэгэн арга хэмжээ зохион байгуулснаар хүний амьд бие юм аль эсвэл хүнд хор шиг учирсан гэсэн юм дий
харилцаатай юм байх байхгүй. Гэр хорооллын эцэнтэй эцэггүй нохтоос гадна нохоо оржуулахын тусгай үйлдэл нь нохтын аюулгүй байдлыг нохоо сонирхчид хэрхэн хангадаг вэ гэдэг нь чухал юм а. Одоогоор нохоо сонирхчдийн үрчлийн газар тэдний санаачлан зохион байгуулдаг нохоо талан зэрэгт хяналт тавьдаг төрийн байгууллага нэгж ялгаа. Гэхдээ бусдын аюулгүй байдлыг бодож нохоо сонирхчид нохоо зодооны тэмцээнэ хотоос зайд уу газарт хийдэг байна. Мөн үржүүлгийн газрын нохтоо байнгын тортой тусгай хамгаалтын гашинд байлгадаг. Гадуур хөдлөх салхилуулах үедээ хүзүүч хошуу зэргийн тогтмол зөүлэгдэг тухай нохоо сонирхч буюу уугуулчин үрчлийн газрын цаглал галэрд нь учирлаа. Эднийх дундад Ази үлдрийн 10 гаруй нохотой нохтоо Орос улбын улсаас оруулж ирж байжээ. Энэ аюулгүй байдлыг бол ерөөсөө нохоо тэжээх сонирх хуржуулах залуучууд бол бүгд нохоотойгоо тулж харьцах хэрэгтэй. Сул одоо задгаа явуулахгүй хэрэгтэй. Тэгвэл энэ асуудал бол ахин давтгахгүй л байх л та. Танах бол тэгж явах уу? Манайх бол энэ байга юу бол хангалттай гэж боддог. Манайх юм асуудал гарч байгаагүй тий. Тэгэд дундад Азис тэжээдэг, үржүүлдэг, нохоо тэжээдэг бүх залуучууд юм ус манай уугуул чанаржлын газар өмнө нь илэрхийлж байна. Тэгээ хуулийнх нь ч нэг хэрж яахгүй л тэ. Хувийн өөрийн эзэмшиж байгаа үтер хүмүүс нь л өөрөө нохоогоо бүрээ хариуцч. Тэгээ ин клитик савнд хийж авч явахдаа ийч шавж явахдаа хөдөлж хушуувч хийж тэгж хамаа аюулгүй байдлыг хангаж байгаа л тэ. Ер нь Монголд байгаа бүх нохоо үржүүлгийн газар тэгж чадчихна. Ерөнхийдөө гайгүй үржүүлгийн газрууд юу бүгд л тэгж хэлдэ. Энэ тулаан улаанд авч явахдаа бүгд л машин тэрэгнээс боолгож хэрэгтэй хөдөлгөө хушуувчтай тэгж боолгож Цагдаагийн байгууллагад одоогоор нохоо сонирхчдийн үрчүүлгийн нохоо хүн рүү дайрлаа, хүн гэмтээлээ гэсэн гомдол ирээг байна. Харин гудамжны нохоод хазууллаа, уруулаа гэсэн дуудлага сүүлийн жилүүдэд их хэрэгжилж байна. Хуулиараа зэлбэн ноход хүн хазаж, бүртэж гэмтээсэн бол тухайн нохоо аль дүүргийн хэддүгээр хороонд явж байснаас хамаарна төр зөрхааны удирдлага байгууллага буюу хороо дүүргийн засаг дарга нар хариуцлага хүлээх үүрэгтэй ч. Учир нь тухайн дүүргийн засаг дарга нар үүрэг болгож эзэнгүй нохоог устгуулахар хэмжээ авах ёстой байдаг байна. Эргүүлийн 201-2 дугаар зүйл заснаар хариуцлага алдсан дүүргийн дарга нарт тав хүртэлх жилийн ял оногдуулах юм а.